Zdravím. Welcome. Сайн байцгаана уу хүн төзөгчдөө. Өнөөдөр орой манай дефакто нэвтрүүлгийн зочноор Айрайм буюу Хараат бус судалгааны хүрээлэнгийн захирал Долгион оролцож байна. За сайн байна уу та? Сайн байна уу. Танай судалгааны хүрээлэн Хараат бус гэдэг юу гэсэн үг юм? Тэгээ юу хийдгийг? Хараат бус буюу англиар бол independent гэж байгаа. Энэ болохоор ямар утга учиртай вэ гэхээр маш их олон судалгааны байгууллагууд байдаг. Гэхдээ ихэвчлэн аль нэг одоо улс төрийн намын ч юм уу, тэ эсвэл аль нэгэн томоохон компани ч юм уу сахиужилт дээр явдаг. Яг энэний эсрэг бид нар яг одоо мэрэгжлийн яг чанартай академик тийм бодлогын болон одоо нийгмийн судалгааны үйлчлэгийг Монголд хэрэгтэй юм байна гэдгийг олж хараад үндэсний Хараат бус байгууллагыг үүсгэн байгуулсан ба 2008 онд. 2008 7 жил ажиллаж байгаа. Хичнээн хүн одоо байдгийг? Одоо манайх үндсэн 28 ажилтнтай. 28 судлаач ажилтнтай. Тийм. Тэгэхээр танай судалгааны танайх юм жилийн ном гэж гаргадаг юм байна тийм IRM, Annual Report, Монголоор, англиар ингээ хоёр тал дээр. Ингээ эндээс хараад байхад бол зөндөө олон төрлийн судалгаанууд, олон байгууллагуудын, олон улсын хөгжлийн институтүүдийн захиалгаар хийсэн байгаа юм. Тэгээд одоо хамгийн сүүл хийсэн томоохон тийм судалгаагаа ярьж өгөөч юу тухай. За хамгийн сүүлд хийсэн томоохон судалгаа гэх юм бол ерөнхийдөө бол энэ жилийн байдлаар бид нэг 20-од судалгаа үнэлгээний ажлууд бол хэрэгжүүлсэн байна. Энэс миний яг онцолж дурдмаар байгаа нь Аз хөгжлийн банкны санхүүжилттэй боловсролын яамны хэрэгжүүлж байгаа дээд боловсролын реформ буюу дээд боловсролын шинжилгээний төслийн хүрээнд хийгдэж байгаа судалгааны одоо чадах бэхжүүлэх ажиллагаа. Энэ нь яг ямар ажил вэ гэхээр жишээлбэл одоо дээд боловсрол маань хөдөлмөрийн зах зээлтэй яаж нийцэж гинвэ? Хөдөлмөрийн зах зээл нийцэхийн тулд дээд боловсролын сургуулиуд маань өөрсдөө юу хийх ёстой вэ гэдгийг судалгаанд суурилж, шинжилж, хөтөлбөр рүү шинжлэх ийм одоо чадахыг их сургуулиудад бэхжүүлэх ажлыг манай байгууллага хариуцаад хийж байна л та. Тэр ямар төвшөнд явж байна? Одоо ерөөхдөө ихний судалгаа бол дууссан. Төсөгчдийн талаар судалгаа дууссан. Одоо ажил олгогчдын сэтгэл ханамжийн судалгаа хийгдэж байна. Энд одоо 6 их сургууль хамрагдаж байгаа. Тэгэхээр дээд боловсролын шинжилгээний тухай олон жил бид ярьж байгаа. Ялангуяа их дээд сургуулиудыг төгсөгчд 50-60 мянган хүн төгсчлээ гэхэд нэг 20-30-д дөнгөж ажил олддог, бусад нь олдохгүй байгаа. Яг зах зээл дээр бол дээд боловсролтой боловсон хүчний хэрэгцээ нийлүүлэлт хоёр хэд зөрсөн байгаа. Тэгээ энэний гол шалтгаан нь тэр яг зах зээлийнхэн хэрэгцээнд тарахгүй байна гэж одоо ийм дүгнэлтэд сууж байгаа шүү дээ. Энэс өөр энэ дээр илүү анхаарах юм юу байдгийг. Ерөнхийдөө бол гадны жишгээр яадаг вэ гэхээр их сургуулиуд маань өөрсдөө зах зээлийнхэн талаар мэдээлэлтэй байгаад тэрүүгээр нь тухайн улс орнд нь бас мэрэгсэн байгууллагууд судалгаа гаргадаг, тэрийг ашигладаг байх чадвартай. Одоогоор Монголд бол энэ хөдөлмөрийн зах зээлийн талаар нэг үеэд бол судалгаанд нэлээгдэг болсон. Төрийн байгууллага захиалгаар ч юм уу те. Гэтэл их сургуулиуд маань энэ үүнийг ашиглаж чаддгүй. Яаж тэр мэдээлэлээ тайлбарлах уу? Тэргээ яаж хөтөлбөртөө тусах уу? Эргээд нөгөө шинээр элсэж байгаа элсэгчтэй ямар мэдээлэл өгөх үү? Яаж шалгаруулж авах уу гэдэг нөгөө бүх системийн та хэлж штэ ашиглаж чадахгүй байгаа гэж. Ихдээ сургуулиуд чинь зөндөө бол мэрэгжлийн хүмүүс байгаа шүү дээ. Ягаад тэд ашиглаж чадахгүй байгаа юм? Болохгүй байгаа юм уу? Ашиггүй байгаа юм уу? Ягаад тийм байгаа юм бол? Хэд хэдэн шалтгаан байгаа. Нэгдүгээр нь болохоор яг энийг ашиглах тийм тусгай нэгж энийг мэдээллийг олж авдаг, боловсруулдаг, өөрсдийнхөө юунд буулга, орчинд буулгадаг юм нэгж болон мэрэгчлэтнүүдийн орон тоо байхгүй га. Мэдээж багш нар мэрэгчлэтнүүд бол энийг хийх чадвартай хүмүүс бол маш олон байгаа. Гэхдээ эдгээр маань өөр өөрсдийнхөө ажилд цаг байдаг учраас барьж байгаа. За энэ үнэхээр мэдээж манай улс шиг цөөхөн хүнтэй ийм орон бол энэ бол маш нарийн асуудал. Яг зах зээлийнхаа хэрэгцээ. Тэр ихэнх нь одоо манай зах зээл өөрөө эдийн засгийн уул уурхайгаас хамаарч байгаа учраас одоо хэд хэдэн барааны үн унснаас
одоо ингээ хямралд орчод нь шүү дээ, тийм ээ. За өөр ямар тийм судалгаа шинжилгээний ажил хийгдэж байгаа? За боловсролын чиглэлээр гэвэл саний судалгаа нь тэрнээс гадна жишээлбэл байгаль одоо уул уурхайн засаглалтай холбоотой хэд хэдэн үнэлгээний ажлууд хийгдэж байна. Ялангуяа орон нутагтах иргэдийн уул уурхайтай холбоотой засаглалын холбоотой асуудлууд байна. Жишээлбэл усны асуудал те. Усны менежментийн асуудал байна. Иргэдийн оролцоо, орон нутгийн хөгжлийн сан, нээлттэй ил тод байдал, төсвийн зарцуулалт гэх мэт. Хараа энэ ус тий би танай тэр устай холбоотой нэлээд өргөн тийм судалгаа хийсний харсал да. Тэгээд одоо саяхан би хөвсгөл яваад ирсэн. Хөвсгөлчүүд болохоор хамгийн цэвэр ус уудаг гэж ярьдаг байсан. Гэтэл яг судалгаа шинжилгээ хийгээд үзэхээр хөвсгөл бол одоо хамгийн цэвэрлээгүй ус одоо малтайгаа цуг нэг их усөрөөс ууж байна. Тэгээд энэ ус цэвэрлэгдэг ус байна. Буюу цэвэрлэгдэх хамгийн цэвэрлэгдэх ус ууж байна гэж. А өмнөгөө баймаг тэр усаа шууд уухад ам юу тоос ам одоо юу өөр учраас тэд хамгийн их цэвэр шүүлсэн ус ууж байна гэж. Тэгэхээр энэ орон нутгийн аймагуудаар нь сумуудаар нь усныхын чанарыг яаж тогтоодог? Тэгээд яаж харьцуулдаг юм бэ? Энд яг нэг нөгөө юм тодруулахад манайх яг нөгөө усны чанарыг яг тогтоох судалгаа биш. Илүү нөгөө одоо усны менежментийг ус одоо жишээлбэл тухайн усны чанарын тогтоож байгаа байгууллага, тэрийн цэвшүүлж байгаа байгууллага, түгээж байгаа байгууллага гэх мэт энэ бүх талуудын уялдаа холбооны талаар судалгаа хэрэглүү нөгөө бодлогын болон менежментийн судалгаа болоод явчихж байгаа. Тэгэхээр бид нар энэ усны чиглэлээр ажиллаж байгаа байгаль орчны тусгай байгууллагуудтай хамтраад тэднэр нь тухайн яг усныхаа чанарыг тогтоогоод манай зүгээс бол илүү нэг менежмент илүү талуудын хамтын ажиллагаа талаас нь хийж байгаа л та. Улаанбаатар хоттой холбоотой ямар судалгаа байна? За хамгийн сүүлд Швейцарийн хөгжлийн агентлагийн захиалгатай Азийн сангийн хөгжүүлж байгаа Улаанбаатар хотын засаглал гэдэг төслийн суурь судалгааг хийсэн. Энэ бол бас үнэлгээний ажлынхаа нэг суурь. Яг энэ судалгааны маань онцлог юу байсан бэ гэхээр Улаанбаатар хот засаглалаа сайжруулахад яг юу хэрэгтэй вэ? Иргэд яг ямар асуудлыг чухал гэж үзээд байгаа юм бэ? Зөвхөн бид нар энийг шийдмээр байх, тэрийг шийдмээр байх гэдэг үлдэх биш. Тэрийг шийдэх механизмыг яаж Улаанбаатар хотын нөхцөлд илүү аслагдсан тухайн гэр орооллын иргэдийн дунд жишээлбэл те тэдгэрийн тэр хүмүүсийн дуу хоолойг оролцуулах ямар систем байж болох вэ гэдэг талын судалгаа ямар төвшөнд явж байна? Дууссан уу? Судалгаа бол хэрэгжээ дууссан тайлан гарсан байна. Тэгэхээр одоо энэ хотын удирдлагын шийдвэр гаргахад баг хангай ч юм уу, баг нуур ч юм уу энэ хүмүүсийн иргэдийн дуу хоолой яаж оролцдог? Ямар механизмаар дамжиж оролцдог? Одоогор бол 2-3 механизм бүрдсэн байгаа. Жишээлбэл иргэдийн төлөөлөгчдийн хурлаараа дамжуулаад оролцох боломжтой. Эсвэл хороодос янз бүрийн санал асуултууд тэрэнд оролцох боломжтой. Гэтэл аслагдсан одоо гэр орооллын шинээр иргэсэн одоо хүмүүс жишээлбэл хайгуугаас болоод оролцож чаддгүй гэх мэт ийм нийгмийн оролцооны асуудал гарч ирж байгаа л та. Тэгэхээр тэр хүмүүсийг оролцуулахын тулд хамгийн түрүүнд эхлээд нь тухайн орон тухайн одоо бүлэг үүсгээд бүлэг бүр ахлагчаараа дамжуулаад ингээ хорондоо дуу алгаа хөргдөг ийм систем нь хамгийн өнөвчтэй байна гэж гарч ирж байгаа. Харин мэдээж бүлэг хооронд ялгаатай залуучуудын хувьд бол илүү нөгөө сошиал медиа ашигладаг тийм. Тэр тэдгэрийн хувьд бол илүү сошиал медиагаар дамжуулах гэх мэт ингээ бүлэг болгонд өөр стратегиуд гарч ирж байгаа л та. Хараа энэ яг энэ утгаараа тэр баг хангай ч юм уу, баг нуур ч юм уу энд байгаа хүмүүс өөрийн одоо англиар community гэдэг ба шүү. Тухайн тэр тухайн хэсгийн яг газар нутг дээр байгаа оршин суугчдын өөрсдийнх нь идэвхтэй оролцоог яаж өрнүүлэх вэ? Өөрөө өөрсдийнхөө тэр орчин тойрныг тохижуулах, сайхан байлгах, зөв амрах юу гэдэг энэ дээр тухайн хүмүүсийг оруулахгүй бол Монгол улстай ярны компанид ажил гаргаад нэг мөнгө гаргасан болоод ихсэгсгээд өнгөрчөөд нь шүү дээ. Яавал тэр хүмүүсийг одоо та англи сургууль төгссөн тэр community development гэж ярьдаг. Энийг та нар яаж харж байна?
А яг энэний хамгийн гол суурь юм нь одоо манай яг байгаа энэ судалгаа мэдээлэл гэдэг юм их чухал байт юм байна. Одоо жишээлбэл тухайн community буюу тухайн бүлэг хүмүүс Монгол улсын дундаж тоо гэд нэг яхаар нэг өөр тэ цаа Монголын дундаж юм байна. Гэтэл өөр дээр буулгаж хэрэг авч чаддгүй. А тэрний эсрэгээр нь одоо яг судалгааны мэдээлэл дэлхийд дахин тийм хандлагаар явж байгаа л та disaggregate буюу илүү тийм наривчлсан мэдээлэл хэрэгтэй байна. Дундчилсан биш. Тэгэхээр за жишээлбэл Улаанбаатар хотын энэ дүүргийн тийм одоо эдгээр хороод ийм байна гэж яг өөрсдөнд нь ойрхон мэдээллийг тэр хүмүүст хангах хэрэгтэй. Энэ үүргийг ихвчлэн засгийн газар тухайн одоо үйлчлэх үзүүлж байгаа орн нутгийн байгууллага өөрсдөө хүлээж идэг. Гэтэл Монголд энэ тал дээр дутагдaltaй нэгдүгээрт мэдээлэл сул байгаа. Хоёрдугаарт тухайн одоо бүлэг орн нутагт хүрсэн төрийн бол альва үйлчлэхээ ямар байгаа талаар үнэлгээ байхгүй байгаа учраас нөгөө community empowerment гэдэгтэй бүлгийн хүч тухайн бүлгийг одоо хүчрэхжүүлэх өөрсдөө дуу хоолойг хүргэх энэ бүх сувгууд бол хаагдчих эхэлж байгаа. Энэ дээр хараа нэг одоо саяхан юм ярьдэ шүү дээ. Монгол улсад ингээд төрийн өмч, хувийн өмч, хувийн өмчийг бол бүртгэж ихэлсэн татвар аавны төргээ тий. Төрийн өмч, түүний дотор олон нийтийн өмч ялгаа баймаар байна тий. Тэгээд тэр олон нийтийн өмч, түүний дотор газрын бүртгэл баймаар юм. Тэгээд газрын бүртгэл яг төрийн өмчтэй газар бол бүртгэлгүй. Эсвэл төрийн өмч өөртөө татвар төлдгүү. Тэгээд энэ бүхнээс болоод нэг талаас, нөгөө талаасаа орон сууцнд байгаа айл зөвхөн тэр орон сууцныхаа фундаментийн доор байгаа газрыг л хариуцж байгаа болохоос биш. Орчин тойрны хиний өмч юм бэ гэдэг нь тодорхой биш. Нийтийн хамтын янз бүрийн нэрэр. Тэгээ хамтын тэр нь тодорхой биш болохоо тэрэн дээр яач болдог. Айлын сонгон дээр хэдэн хүнд мөнгө өгж яагаад наагаад байшин барьж болдог. Тэгээ энэс чинь болоо тэр community development хөгжихгүй байх тийм суур үндэс шалтгаан болж ийн үгүй. Тэг энэ бол ялцчихгүй одоо Монгол гол нийгмийн альва судлаачдын гол асуудал болж байгаа. Тэгээ энэ чиглэлээс бид өнгө цайхан өөр хам магистрийн сэдвийг social cohesion буюу одоо нийгмийн нэгтрэл гэдэг чиглэлээр хэлсэн л тай. Тэгээд ингээ харахаар альва улс орны хөгжлийн одоо сүүлийн үеийг яригдчихаа зөвхөн эдийн засгийн хөгжлийн үзүүлэлтээс гадна сүүлд яригдчихаа энэ доктортой хөгжлийн зорилтууд тэгээ тий жишээлбэл альва хөгжлийг бүх нийгэм эдийн засаг амьдралын чанар тухайн тэр чанарыг community-гаар нь нийтлгээр нь тодорхойлдог бол яа гэдэг хандлагаар явж байгаа. Тэгэхээр энтэй бол маш их санал нийцэж байна. Зөвхөн нэг хувь хүн өөрөө ганцаараа аз жаргалтай сэтгэл хангалуун байхаас илүү тухайн тэр бүлэг дотроо яаж эвдүүтээ хамтран бие биенийгээ дэмжсэн оршин суучин вэ гэдэг талаар одоо дэлхийн хандлага явж байна. Сүүлийн 2030 он хүртэлх дэлхийн зорилтууд тэр зүг рүү явж байна. Тэгэхээр энэтэй холбоотой энэ бидний хийж байгаа энэ судалгаа энэ бүлгийг хүчрэхжүүлэх ажлууд маань холбогдож байна гэж үзэж байна л да. Welcome. Одоо ардчлалын тодорхой төвшөнд Монгол улс үхрээд ирлээ. Одоо энэ бол иргэдэн төрөөх янах. Иргэдэн өөрсдөө мэдээлэлтэй байх. Тийм ээ. А иргэд юм ярихтаа судалгаа тооцоотой ярих гэсэн ийм чанарын төвшөнд хүрээд ихлэхээр танай шиг институцийн хийж боловсруулж байгаа аль нэг агаараас авсан биш, аль нэг өөр орноос аваад ирсэн биш. Яг бодтой манай хөрсний тэг тоо баримт нь өөр илүү хэрэг болох тийм нийгмийн шаардлага гарч ирлээ шүү дээ. Тэг энэ утгаараа бас би танаа нэг юу танаа нэг судалгааны дотор тэр үнэлгээний судалгаа гэж яриад энэ үнэлгээ гэдэг англиар evaluation гэдэг шүү дээ. Тэгэхээр аль ч үйл ажиллагааг төлөвлөдөг, биелүүлдэг, тэгээ шалгадаг, тэгээ засдаг тийм ээ. Deming-ийн цикл гэж ярьдаг шүү. Тэгэхээр энэ гурав дахь хэсэг нь манайд ямар төвшөнд байна вэ? Улсынх дээр, сектор дээр, олон улсынх дээр, хувийн сектор дээр. Та энэ тухай бол нэлээд өргөтгсөн судалгаа хийсэн. Та саяхан бас энэ олон улсын хуралд оролцсон байлээ. Энэ тухайгаа хэлж өгөөч.
За хамгийн түрүүнд хурлаасаа эхлэе. Оролцсон хурл маань ямар учиртай хурлаасан бэ гэхээр саяхан нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблеэр батлагдсан доктортой хөгжлийн зорилтууд 2030 хүртэл дэлхийн бүх улс орнууд хаашаа явах вэ гэдэг юм зорилтоо тодорхойлсон байж байгаа. Өмнөх тий одоо энэ өмнөх 15 жил бид нэр тэр мянганы хөгжлийн зорилт гэдэг маань энэ 15 оноос эхлээд тогтвортой хөгжлийн зорилт болоод дэлхийн бүх орнууд UN-ийн гишүү тийм ээ нүүбийн гишүү орнууд 2030 он гэхэд бүх ядуучуудын төвшин 50% бууруулна гэж ярьж байна тийм ээ. Тэгээ энэ төвшин тхийн тулд яах вэ гэдэг яриа бүр дэлхийд яар өрнөд яваад байна тийм ээ. Тэгээд тий таны саяын тэр ярьж байгаа зүйл чинь нэг чухал үүрэг гүйцэтгэн л дээ. Тэгээд яг энэ за дэлхийн төвшөндөө бол ийм дэлхийн нийтээр ийм зорилтод хүрсэн. Тэр байтхаа бүр ядуурлыг одоо эрс ядуурлыг байхгүй болгоно гэсэн бүр тийм амбицтай зорилго тавьсан байж байгаа. Энийн хүрээнд улс орон болгон өөрийнхөө орны онцлог тохирсон тийм контекстчул буюу тийм нутагшуулсан зорилтуудыг тавья. Өмнөх мянган ажиг хөгжлийн зорилт бол илүү ерхий, илүү улс орнууд бас нутагшуулахад бол төвөгтэй байсан. Одоо энэ шин доктортой хөгжлийн зорилтын онцлог бол нутагшуулах боломжтой. Ингэж нутагшуулахын нэгдүгээр нь ийм одоо өргөн сайхан боломжийг олгож байна. Хоёрдугаар нь болохоор энэний төлөө засгийн газрын үндсэн одоо бодлого явна гэсэн үг. Үндэсний хөгжлийн зорилтууд энэ зорилтуудаа нэгтгэж байна. Онцлог нөхцөлд яг тааруулсан тэг агуулгыг нь тийм арга хэмжээнүүд аваад ядуурлыг алга болгоё гэж төр засгууд одоо үүрэг аваад байна да тийм ээ. За тэгээд Тэгээд ийм үүрэг авсан байна. Одоо манай Монгол Улсын засгийн газар ч гэсэн ийм үүрэгийг авсан. Гэтэл бидний одоо засгийн газар маань энэ яг үүргээ хүлээж чадчихжээ нү. Эндээ хүрч гин нү. Энэ зарцуулж байгаа хөрөнгө нөөц энэ төсөв бүх юм маань яг хариуцлагатай тэр зорилтондоо чиглэж чадчихжээ нү. Гэх зэрэг асуултанд хариулт хэрэгтэй. Нэг талаас. Энэ нь юу тал бичих нөхөр хариуцсан тайлгнах буюу төр засгийг хариуцлагатай үүргээ хүлээхэд нь үнэлгээ гэдэг юм. Үүрэг гүйцэтгэн. Бид нэ хариулт өгч чадна. Гэсэн. А нөгөө талаас энэ зөвхөн хянаа шалгаад хариуцлага тавиад байх гэхээсээ илүү тухайн одоо бодлого хөтөлбөр маань зөв чиглэл рүү явах. Таны төрөө хэлдэг нөгөө төлөвлөлтөө дараа дараа нь яаж хийх вэ? Хинт хандах вэ? Зөвхөн ингээд нийт төрөө ярьсан шиг дундчлаад масс руу ингээд бүхлээр нь нэг хандах биш, сегментчилж ингээд зорилтод. Тий, таасаа ялж штий энэ засгийн газрын үйл ажиллагаанд зөвхөн энэ нөгөө ядуурлыг бууруулах үйл ажиллагаанд ч биш. Угаасаа энэ ардчилсан орон учраас засгийн газрын үйл ажиллагаанд үнэлгээ дүгнэлт өгөх, хөндлөнгийн дүгнэлт өгөх. Заавал тэр нөгөө төрийн өөрийнх нь аудитаас гадна. Тэр чинь заримдаа хамааралтай биш. Өөрсдийн хүмүүсийг тавиад байна. Тэрнээс гадна үнд ялангуяа олон нийтийн зүгээс, иргэний нийгмийн зүгээс өгөх үнэлгээний одоо хамрах цар хүрээг, чадварыг ач холбогдлыг нэмэгдүүлэх талаар та яриад байна шүү дээ тийм ээ. Тэгээ танай байгууллага дээр ч гэсэн энэ чиглэлээр Монгол улсын томоохон төслүүд дээр бол энэ арга хэмжээ бага байна. Монголд ажиллаж байгаа олон улсын хөгжлийн институцийн харин тэр үнэлгээ бол хараатус үнэлгээ их сайн байна гэж ярьжсэн шүү дээ танай үнэлгээ. Тэгэхээр яавал бид нар энэ засгийн газар нь хинч байя гэсэн бид нар энийг үнэлдэг, дүгнэдэг, тэр нь үнэн болох талаар юу хийх ёстой гэж таваад байна. Бусад орнуудын жишээн сараад байхад аливаа ямар ч засгийн газар өөрийнхөө ажлыг хөндлөнгийн одоо иргэний нийгмээр ч юм уу эсвэл яг мэрэгжлийн ийм үнэлгээгээр хэлэхтэй бас эргэлзэнгүй ханддаг юм байна л да. Тэгэхээр энийг яаж шийдэж өгсөн байна вэ гэхээр үндэсний тийм үнэлгээний хүрээ бодлого эргэцэн орчин бий болох тийм ээ. Жишээлбэл одоо гудамж хөтөлбөр гээл те төсөл Чингис Бонд одоо 40,000 айлын орон сууц гээл айгүй бидний сонсдог мэддэг том хөтөлбөрүүд төсөвтэй явж байна. Хэрвээ ийм хүрээ байх юм бол ийм бодлогын орчин гарч ирэх юм бол илүү та үндэсний үнэлгээний бүтцийг яриад байна тийм ямар нэг хэмжээ frame national evaluation framework англиар те ийм ямар нэг хэмжээний ийм бүтцтэй болоод тэр нь эн хотын
төрийн энэ юмнуудад хөндлөнгөөс үнэлгээ өгдөг болох бүтцтэй болё гэж ярьж байна. Энийг одоо яаж хийдэг? За энэ дээр жишээлбэл Мексикийн болон Филиппиний жишээнүүд бас сүүлийн үед их сайн амжилттай явж байгаа. Ялангуяа Мексикийн жишээнүүд. Тухайн төрийн Мексикийн төр засгийн газар юу гэж үздэн бэхээр төр бол бүх үнэлгээгээ хийж чадахгүй. Тийм чадах бас хүрхгүй. Тэдэнд үнэтэй олон хүнтэй тий хэрэггүй тий. Хэрэггүй. Төр энэ ачаал өөр дээр ах хэрэггүй. Тэрний оронд энийг хамгийн сайн хийж чадах мэрэгжлийн байгууллагуудтай хамтарч ажиллая. Энэ хүмүүсийн гаргасан мэрэгжлийн үнэлт үнэлтийг бид нар өөрийнхөө төлөвлөлт, хариуцлага, бүх үйл ажиллагаанд тусгадаг болёо гэдэг стандартыг хангах ийм баримт бичгийг баталсан байж байгаа. А ингээд энэ нь эхнээсээ одоо ажил хэрэг болоод явж байна. А Филиппиний улсын хувьд бол 2 сарын өмнө энэ фреймворк буюу энэ бодлогын хүрээг бол баталсан. Одоо хэрэгжилтийн ихэнх түвшинд нь явж байна. Төр засгийн хэмжээнд баталж байгаад тэгээд ийм бүтцтэй болоод ажиллаж байгаа юм ба шүү дээ. Тийм. Манайд л хамгийн хэрэгтэй юм байна даа тэр чинь. Тэгээд та бүхэн энэ тухай бас нэлээд ард олонд хэлмээр юм шиг байна тийм ээ. Ер нь явж явж Монгол улс яаж хөгжихийг төр засаг нь биш ард түмэн мэд хүчтэй юм шүү дээ тийм ээ. Тийм. За. Тэгээд одоо энэ ч юм уу төргийн ханас гарахгүй. Тэр төсөлтөө тодорхой хувь өгдөг юм уу? Ямар учиртай? Аа энэ орнуудын жишээнээс хараад байхад тухайн хөтөлбөр төсвийн тодорхой хувь нь зарим орны хувьд бол 2 хүртэл хувь гэж юм тийм. Энэ тодорхой хувийг бол үнэлгээндэ зарцуулдаг. Яг л энэ үнэлгээг гарч иж үнэхээр тухайн төрийн хийсэн ажил нь зорилготой хүрсэн юм уу? Одоо бол манад хийх үнэлгээ мониторинг бол хийгдэж байна. Гэхдээ энэ голчлон ямар чиглэлээр ихээр төлөвлөсөн ажиллагаа хийснүүл гэдэг гүц ийм мониторинг буюу хяналт л явж байна. Аудит хийгдэж байна. Харин энэ нь эргээд нийгэмдээ үр өгөөж өгсөн юм уу? Яг хүрх хүндээ хүрч чадсан юм уу? Урт хугацаанд яаж нөлөөлж байгаа гэдэг талаар үнэлгээ байх. Тэгэхээр яа та яг зөв хэлж байна л та. Одоо тэр нөгөө хойно тэргээ хийсэн үү хийсэн. Тэдэн зүгээр орсон нь орсон. Аа тэгээ яг гарцсан тий юмд оруулаад иш юм их тий цаа нүр дүн нь юу юм бэ тий үр нөлөө нь юу юм бэ гэдэг асуугаад тэгэхээр энийг одоо дэлхийн хамгийн сайн туршлагаас үзэхэд үнэхээр хоёр хүртлэх хувийн төслийн хоёр хүртлэх хувийг оруулаад энийг шалгаад хийснэ нөгөө тухайн төсөл удаан төслийнх нь үр дүн нөгөөчтэй байхад хамгийн чухал үр гүйцэтгэж байна гэдэг дэлхийн банкны тэр хараат бас тэр үнэлгээ өгдөг байгууллагууд гэж яриад шүү дээ тийм ээ Тэгэхээр энэ ерөнхийдөө энэ үндэсний хяналтын үндэсний үнэлгээний гэдэг юм аа бас evaluation гэдэг үндэсний үнэлгээний бүтцийг бий болгох гээд бид нарт одоо юу саад болж байна жишээлбэл. За нэгдүгüүрт нь бол олон улсын байгууллагын гадныхан бол юу хамгийн их энэ бүтцийг байгуулах гол шаардлага нь юу гэж үздэг вэ гэхээр суурь нөхцөл нь тухайн улс оронд үнэлгээний чадах гэж юм байх хэвээр. Одоо 1000 сайхан бүтцтэй байлаа гэд тэрийг хийх хүн хэрэгжүүлэх хүн байхгүй чадах байхгүй бол энэ бол том асуудал болдог. Харин сүүлийн үед сүүлийн 20 жил Монгол улс донорудын төслийн үнэлгээний хүрээнд бол энэ чиглэлийн мэрэгчлэлтнүүд нэлээд олон бий болсон байна. Жишээлбэл нүб нэгдсэн үндэсний байгууллагын зүгээс бол энэ чиглэлээр маш их ажлууд хийжин чадахыг бэхжүүлэх бодлогын орчныг сайжруулах талаар сангийн яам гэх мэт дэлхийн банктай хамтраад маш олон одоо хяналт шинжилгээ үнэлгээний төсөл хөтөлбөрүүдийг чадах бэхжүүлэх ажлуудыг хийж байна. Тэгэхээр энэ бүтцийг бий болгоход нэг талаас төр засаг өөрөө энийг хэрэгтэй юм а гэдгийг ойлгоод нэгдсэн ойлголтод хүрээд энийг бол ойлгосон байх хэвээр. Нөгөө талаас тэрийн гүйцэтгэж байгаа мэрэгчлэлтнүүд нь байж ах хэвээр. Энэ хоёрын хоорондох энэ ойлголцол энэ хоёрын чадхыг бэхжүүлэхэд одоо нэг донорууд те гадны улсын байгууллагууд маань туслалцаа үзүүлэх илүү техникийн туслалцаа үзүүлэх гэсэн ийм гурван талын дундын хамтын ажиллагаанаас энэ бүтцийг бий болох боломжтой. Ингээд олон улсын байгууллагуудтай ажиллаад хараад байхад энэ бие даасан үнэлгээний хараат бус бүтцийг байгуулах хийхэд бол туслая гэдэг юм байлээ. Тэгтээ дэлхийн тулд нөгөө засгийн газар заа тгийа. Бид нар өөрсдөө бас оролцсон ийм тий хараат бус гэсэн мөртлөө энэ иргэний нийгмээс орсон
тэр академия тий шинжлэх ухааны тэр байгууллагуудыг сургуулиуд нь оролцсон ийм бүтцийг гаргаад тий энэ бүтцэд бид нар төсвийнхөө тэр тухайн төслийн төсвийн хоёр хөртлөх хувийг оруулаад энэ шалгалтыг хийвэл үр ашигтай гэж үзсэн төр засгийн шийдвэр нь хэрэгтэй юм байна гэж тий тий энийг үнэхээр чивэл энэ өндөр хөгжсөн орнууд бол үүр тийм тусгай тий бүр институттэй юм байлээ тий тэгээд одоо үнэхээр Монголын засаглалд хэрвээ ингээд засаглалыг юм гинжин уруулаар явж байгаа гэвэл яг энэ байхгүй учраас тэгээд нөгөө байлах сонирхолгүй байгаа учраас тэгээд нэг баахан авилгал ингээд явж явж одоо баахан хүн тэр 100,000 нас барсан хүний тэтгэврийн санг өнөөдөр тэр холбогдох ажилтнууд нь хуваадаа завшиж банкуудтай нийлж одоо зовчулж байсныг ярьж шин. Ийм их явуулсан хойно. Хэдэн жил явуулсан хойно бид олж байгаа шин байхгүй юу? Хэрвээ бид энэ үнэлгээний юутай байсан бол тэгэхгүй шүү дээ тийм. Хинийг та ямар маягаар бид урагшаа явуулъя гэж бодож таны институт. Тэгэхээр манай институтийн хувьд энэ үнэлгээний чиглэлээр одоо өнгөрсөн 8 жилд ажиллаа. Олон улс болон Монголын түвшинд бүх талуудтай хамтарч ажиллах туршлагатай боллоо. Мэргэжлийн улсууд нь байна тий. Тэгэхээр бидний оруулах чад хувь нэмэр юу байна вэ гэхээр нэгдүгüүшт нь энэ төр засгийн байгууллагын чадхыг энэ чиглэлд бэхжүүлэх боломжтой юм байна. Тэгээд тэр төр засаг дотор нь одоо энэ evaluation champion гэдэг шиг үнэлгээний одоо манлайлагч энийг ярьдаг, энийг юу гэдэг нь advocate буюу нөлөөллийн ажил явуулдаг ийм төлхөөр хүмүүс хэрэгтэй юм байна. Ингээд дотроосоо санаачлага яваад энийг хүлээж авах тэр хүрсийг бэлтгэх нь бол манай үүрэг юм байна гэдэг гарч ийн. Хоёрдугаарт нь өнөөг хүртэл гол үнэлгээг бол дүнг мэрэгчлийн боддоор биш голчлон хэвлэл мэдээлэлээр уур амьсгал хаашаа явж байгааг түгээл үнэлж ирлээ шүү дээ. Заримдаа судалгаа багтайгаа. Тийм. Эсвэл хин зарим нэгэн хэсэг хүмүүс юу гэж хэлж байна тийшээ ингэж хөшөөрч хөшөөрч ингэж явдаг байсан. Гэхдээ сүүлийн үед ингэж хэвлэл мэдээлэл бүх талуудыг хараад судалгаа гэдэг юмыг бол үнэлгээ гэдэг нь ярьдаг болсон байна. Тийм учраас ерөнхий уур амьсгал суурь нөхцөлд бол бүрдсэн байна. Энд одоо юу хэрэгтэй нөхөр зохион байгуулалт, олон улсын туршлага, төсөв, төрөөчэйлсэн. Тэгээ төрөөчэйлсэн энэ бүтцгсэн ийм дөрвөн зүйлийг уялдуулж чадах юм бол энэ үнэлгээ гэдэг ямыг боддоор бид нэр ашиглах. Одоо 2015 бол алтан боломжийн үе байна. Шинэ зорилтуудаа бид нэр батлах чинь гэх мэт Монголын одоо улс төрийн орчны хувьд ч гэсэн тий бүх талаасаа энэ бол маш 15-16 он бол тийм боломж олгосон өөрчлөлт хийх боломжтой юм он жилүүд гэж хараад байна. Тийм ер нь угаасаа энэ эдийн засгийн хямрал гэдэг бол саад бэрхшээл гэхээсээ илүү сорилт юм ааш янзалж явах тий болохгүй байгаа юм аа илрүү засах тий. Тэгээ одоо төр засаглал дотор байгаа ч гэсэн авилгал юм аа тэмцэхтэй хүмүүстэйгээ хариусаа тооцох гэх мэт. Тэгээд танай судалгааны институцийн хийж байгаа энэ ажлууд чинь одоо манай энэ хэвлэл мэдээлэлдэр болж байгаа яриаг илүү агуулгыг нь гүнзгийрүүлсэн, баталгаажуулсан юм болж байгаа учраас та бүхэнд баяр хүргэе. Эцэст нь асуухад та Англид Манчестерийн их сургуульд улс төрийн шинжлэх ухаанаар магистр хамгаалсан бай, мастерын зэрэг. Тэгээд сургууль төгсөөд энд ирээд ер нь яг би юу өөрчлөх ёстой вэ гэж бодож исэн юм чинь тэр юу юм? Тэгээ яа та тэрийг хийж гинүү үгүй юу? Тий, яг миний угаасаа мэрэгсэн сэдв бол бодлогын суурь маань бол социолог, нийгмийн талын хүн. Яг одоо энийг хэрэглэхдээ маань бодлого юм байна гэдгийг бол олж харсан. Тэгээд миний гол зорилго бол илүү бодит твш байдлыг хангасан хөгжил рүү харсан ийм бодлогыг боловсруулахад шаардлагатай одоо бүх бололцоогоор өөрийнхөө болон байгууллагаараа дамжуулаад төв нэмрээ оруулъя гэсэн зорилготой байсан байсаарч байгаа. Тэгэхээр энэ бүх одоо гарч байгаа судалгаа бүр маань ийшээ явж байгаа. Тэгэхээр энэ чиглэлээр ажиллаж байгаа гэж бодож байна. Тэгээ та энэ судалгааг 9 оноос эхэж хийгээд 3 жил ажиллаа, сүүлийн 3 жилд энэ
энэ хараад бас институцийн захирлаар ажиллаж байгаа. Тэгээд ийм залуучууд би танд очи харсан. Танай залуучууд тэгэхээр та бүхний маань хийж байгаа зүйл бол үнэхээр энэ бид нарыг ухаан бодлоо уралдуулахад мэтгэлцэхэд ардчил бол зөвхөн тэгж ижил явдаг тийм ээ. Бид үгээрээ хилцэхгүй бол ярилцахгүй бол чулуугаар ярилцдаг учраас тэр үгээрээ утгатай ярихад та бүхэн хэрэг болж байгаа гэдгийг дахин тэмдэглэхийг хүсэж байна. Тэгээд танд энэ танай хамт олонд энэ хийж байгаа ажлаа ажилтч нь улам өндөр амжилт хүсье. За хайрлаа. Их баярлалаа. Баярлалаа. За хүн төсөгчдөө өнөөдөр манай дефакто нэвтрүүлгийн зочноор энэ хараат бус судалгааны институтын IRIM гэдэг нь Монголын энэ институтын захирал Алдрын Долгион орцлоо. Их баярлалаа. Welcome.